Я Цагаан хуурга Дундговь байдгийн. Гоё газар юм байна. За энэ тэр доогуртын машинууд юу гэдэг юм бэ? Хүмүүс ингээд явж идэх юм байна. Тэр доор хүмүүс байна. За манай хоёрын чи явах болж байна. Ёй. Цайдлыг чөтгөлээ. Тя ингэж өвч байгаад зинглэрөө ингэж тал. Зинглэрөө ингэж тал. Тэгвэл энэрүү ингэж цагаан хонг сурга. Бид юм бэ? Зайн. За энэ хойтол цагаан хөмөргийн суургийн. За ингээд ийшээ зүүн тал нь тийшээ урд тал нь. За ийшээ зүүн тал руу очиж үзье. Yeah.